Hey. Keep pushing you away while I want you to stay. Amazing gold is eyes, but my heart still beats. When I say no, it's yes. I'm putting you to the test. Can you handle me? Үс нь яасан бэ эмээ? Эмээг үс юу болов? Юм чи чи Та ангижруулагчаар нугаахгүй яасан юм? ангижруулагчаар нугаахгүй шүү дээ. Харин тийм, тэгэхээр чи ингэж байгаа байхгүй. Нөгөө би угаатаар нугаачих. Өө тэнэг шүү дээ. Одоо Тийм болохоор ингээ муухай ширэлдээд байгаа байхгүй юу? Ямар тэнэг юм бэ? Доошоо буухай дахиад яачихсан. Одоо дахиад орно үстэй хоёлаа. Та намаа массажинд орсон агуур орж болохгүй шүү дээ эмээ. Орохгүй дээ би. Тамхи татах гэдэг чинь. Бүтэн цаг 30 минут. Хоодны өмнө тамхи татахгүй байгаа тэр охин дээр очиж хангалттай тамхи татах гэж. Гэтэл цаг 30 минут гэж удаан шүү дээ эмээ. За ямар газар вэ нэмээ? Ямар газар вэ? Юу би соёлын гуанцыг хараагүй шүү дээ. Хаяа дээш гарсан би ороогүй. Та яа дээш 3 дахь орно гэж явсан шүү дээ. Энд дээр ямар вэ? Гоё газар аа зү. Яг вэ соёлыг гүйцэх гэдэг. Аа? Энэ доотх бол соёл илүү. Гоо шүү дээ эмээ. Үгүй. Юмных нь хоолных нь хямдхан маад. Хоол нь хямдхан маад. Хоол хямдхан юм аа аваа. Одоо ойлаа маска тавина шүү дээ. Чи маска тавьчаад бариулах юм уу? Үгүй, хоёулаа цуг гарч маска тавина заяа. Чи дараад нь маска тавьчихсан шүү дээ. Ямар нэг нэмээ? Ганцхан хөвшөр байна. Яг гараар татсан байна уу? Яг гараар татсан байна уу? Яг гараар татсан. Бас хөөх багтай үхрийн мах байна. Тосно гоёдсон. Хөвшөр бас гоё шүү. За даарч гинүү. Хүүтэн хадуунд эл жор гэж шүү энэ дээр. Бичлэг хийж. Бичлэг хийж. Мэ манай YouTube-ыг үздэг хүмүүснийх гоё юм хэлдэг. Ингэж идэхгүй юм бэ? Маск аваа одоо хугацаанд дууссан. Хатцсан юм болцсон хит хатаахаар буцаагаад шингэнэ авчихдаг байхгүй. За. Гоё ялж байна. А? Та юм жорлонд яаж хөглснөө ярьда. Яа нэг гартаа хөзөр нэг гартаа уц гэж чинь нөө жорлонгийн юг тат усын татчаад би суух гэсэн чинь усаа татах гэсэн чинь хөзөртэй гараа явуулаад тэгээд нөө нөхрөө нь хөзөр онгоочдөг шүү дээ. Тэгээ бүглээ эцэн үү? Нөө одоо ардал дээр нь тавьчихсан хагасын. Хагас нь яасан? А? Хагас нь яасан? Хагас нь яасан юм бэ? Хагас нь гоцсон. Хагас нь тэр ардал дээр нь тавьчихсан бас нэг хүн аваад авагдээ яах. Ёо, болоо. Энэ одоо юу юм бэ? Уух муух юмаа тавина шүү дээ. Хог могоо хаяа. Стол юм уу? Аа. Гоё тухтай байна. Их жаргалтай энэ гоё газар юм аа. Тийм аа. Тийм байна. За ойлоо одоо жоохон амрыг за. Юу хийж байгаа гинэ? Сибэстэй өгөөл юм аруулна. Та шүдэ хардаа. Гоё амттай байна уу? Гоё амттай байна уу? Гоё амттай байна уу? Амар гоё амттай. Чамтай үздэг нэг. Онза. Дэлгүүрс ямар байна юм бэ? Дэлгүүрс ямар байна? Би над хартаа үзүүлдэ яа очоо над тайлбарлаа. U point гэдэг карт гинэ. U point гэдэг карт гинэ. Та номинтой холбоотой бүхэл дэлгүүрүүдээс нь юм авах юм бол Номингийн. Номингийн одоо бүхэл салбар янз янзын юмнууд нь шүү дээ. Чи таав шүү одоо гэрээ хагандээс. Чи та хавал за. Чи тавч болох уу? Болно. Манай үнэтэй дөрөв Худалдаа авалтыг болгондоо энэ картаа ашиглаад оноогоо цуглуулах байхгүй юу? Оноогоо яаж худалдах юм? Энэ карта өнгөт чинь л худалдаа авалтын үнийн дүнгээс чи хамаараа тийш оноо орно заяа. За. Тэгээд тэрийг дараа нь он мөнгөн дүнгээс асуулж болох юм байна. Их оноотой Одоо болохоор. дандаа оноогоос юу авчиж чилээ тэгвэл. Дандаа номингоос аваарай. Оноо орч чинь оноо агуул хөдөж тэнд бодно үст. Болно. Мэ. Шүү. Басаар юм. Та өөрөө яасан хурдан унтт. За басаар. Наша гоё ба хэл ам хөдлөд. Та юу аавна гинэ? Надад ачи хэл ам хөдлөд байдаг. Тэрийг юу гинэ юм бэ? А? Тэрийг юу гэдэг гинэ? Авъя л та. Надад л өснөө аппарат байна. Тэгэхээр хэл ам хөдөлдөг л байхгүй. Таня хөдөлдөг аппарат ч болно шүү дээ юм ээ. Та алингаар авдаг үлээ. Google байна. Сая шал Google гаргаад өгсөн шүү дээ. Юу гэж байна та хоёр? Анх удаа үндэсний цэцэрлэг шиг түрээлэн тарж үзчихье. Өдөөний хүүхдүүд хотод ирэхээр ингэдэг л ах та бас тий. Хараа тэр машинаар би сууя. Айл энэ дээр үү? Би чамлаад чадах юм шиг байна. Нэрээ энийг би яг жолоод тэр бүр тэр нараа нэр юм. За. Парк дээр ирсэн ямар вэ? Гоё, би ингэж одоо удаа ирсэн. Одоо өшөө гоё болсон байна. Энэ жил огт ирээгүй байсан сая ирлээ. Гоё болсон байна те. Бодон цэцэсээр шардаг гэдэг. Яг гоё. Энд гоё долооног гоё юм байна тий. Гоё нөө. Гоё. Таалагдж байна уу? Э сарвч юм байна. Сармагч. Миний жил эмээ хоёрын жил. Хоёр сармагч. Хөөс чихрийг Монголд анх удаа оруулж ирээд Хэн? баяжсан шүү дээ. Дорж дамжин. Хоёр чихрийн дарга. 1 кг эсэн чихрээр 1009 хөөс чихрийг гэж байгаа. Энэ амар баг болчих нэрээ. Тэгж байгаа наач зүгээр хөөс юм чи. Пара. Гэдэггүй. Нөгөө тийм манай 10 жилийн охинтой таарсан байхгүй юу? Тэгээд энэ төлөөтөн дээр нөгөө Пасагийн юм юм ажиллаж ирсэн. Тэгсэн чинь нөгөөд чинь хэдэн мянга тогтсон гэсэн чинь 2 илүү 3 мянга гэсэн. Окей, ямар ч асуудалгүй гай ингээд тогтчихож байгаа байхгүй юу? Бүр ямар ч асуудалгүй тогтож тэр чинь өөрөө цирк ч үгүй юм чинь. Тэгсэн чинь тогтоод ирсэн чинь нөгөөд чинь мөнгө өгөөж тэ хэрвээ яачих юм бол мөнгө өгөөд хэрвээ алчих юм бол бид нар мөнгө өгөх байхгүй юу? Тэгээ 3 мянга тогтох гээд ирсэн чинь яг цагаан дурсан чинь гिचдэг мижигдэг өнгөрсөн шин. Амар зүү. Нийлж минийдэл би минь хүрээд тэгж болохгүй штэ. Тэгээд эмэгтэй хүүхд энийг чинь бүр 3 минут татах хийж байгаа юм чи. Цирк чинь болохоор. Амар эцтэй юм би. Аа. Наач би асууж байна. Одоо энийг ингээ амар халуун усан дэвтэн заяа. За. Ингээ хуниралтаад ирж байгааз. Аа. Тэгээд ингээ халуун усандаа сайхан дэвтээгээд За. Хоёр талаар нь. хоёр талаар нь бүр ингээд гултсан болгох байхгүй юу? Хм. Эн чинь бүр ингээд ялгаар очих болчихдээ. Оо ямар халуун бэ? Төмс гурил гэлөө. Будааны гурил. Одоо ингээд болчихж байгаа шүү дээ, тий? Хм. Ийм болчдаг байхгүй юу? За. Ялгаар очих болчихоод тавилаа. Дагаа. Жохон өндөг хэлээ. Эндээсээ тавиад нэг лон, нэг чинжүү, нэг дахианы мах. Тэгээд Нэг туслаг. Тэгээд ингээд өө соусоо мартсан юм шиг. Хамгийн чухал юм аа мартчих. Зя. Ингээд имэн таних заяа. Тий. Дахиад хийгээд хиймийг. Хоёлаа 3 3 гэдэг нь окей. Дахиад хийгээд. Зя тавиа. Бас арай их юм. Гайгүй гайгүй. Би бараг ороо юугаар нь оруулах юм бэ? Чи орооч цуу. За тэхүү. Би чи муухай орох юм бол өөрөө дэрээ зэ. Тэгээ юу. Одоо зүгээр хамаагүй. За. За энэ үсээ салаатах би зэ. Гэтэ ясан дээр зүгээр циркийн үзүүлбэр үзүүлж байгаа шүү дээ. Манай циркийнхэн ийм юм хийж чадсан шүү дээ. Тийм бах тий. Манай өвөө ч нөгөө юу байсан бэхгүй юу? Аа циркэд ажилладаг. Тэгээд би багасаа л нөгөө циркэд яаж исэн болохоор эдний нөгөө вау гэдэг байгаа юм чинь нөгөө уул нь бол Монголын циркэд байсан зүйл байхгүй. Тэгээ одоо нөгөө хүмүүс цирк үзэхээр болсон. Тийм тийм. Тэгэхээр нөгөө мэдхгүй. Хөө энэ чи ямар юм бэ? Тийм үү. Тэр их үү? За зөв. Хаа нэрсэн бэ? Чигсэр да. Нуцаа авахгүйгээр ирчих. Баяна. Чи наанаас авсан. За сэтгэлээл. Чингисийн өрөө. Чи би яста муулчих уу энэ дээр. За энд ингээ хоол иддэг байхгүй юу? За орчин бол үнэхээр гоё. 10-аас 10 оноо өглөө. Хоолны амт окей 10-аас 8-ыг өгч болж байна заяа. 7-г өгье заяа. Тэгээд сервис заяа бүр 0. 0. Би юу ч өгөхгүй. Үнэхээр муу үйлчилгээтэй зөөгч нь гэж хөдөлж ядсан. Тэгээд дуудаа дуудаад ирдгүү. Тэгээд сэргэлэм оруулнаа. Яа. Яа. Хүний бизнес юм уу? Гэхдээ би хараа хэлж шээ хоол нь дайжгүй. Орчин бас гоё. Тэгэхээр Аа тий. Гоё сайжрахын тулд үйлчлэг одоо нөгөө зөөгчөө сайжруулах хэрэгтэй. Зөөгч нь бүр зүгээр хямсгансан айгу онцгой. Ер нь айгу удаан хөдөлгөөнтэй дуудаа дуудаад ирдгүү. Би үнэхээр сэтгэл хангалуун бус байна. Үнэхээр нэрээ онцгой байлаа. Идэх гэсэн хүсэлтэй намайг яалаа тий. Тий. Тэр дөхөн идээд өгье гэж байхад зөөгч нөр нь гэж нэрээ. Үнэхээр удаан хөдөлгөөнтэй байсан. Би хэлж чаднаа. 100% хэлнэ. Ялангуяа тэр нүдний шилдэ эрэхтэй зөөгч бүр үнэн түлээ гар ёо. Come back гэсэн юм шүү. Энэ гоё байгаа. Үгүй хайраа бүдэрвэ. Энэ удаан зэгийг байх юм. Ганцаар жоо хор байсан. За. Явсангаа 3 оролтыг заа би дараа нь оролтъё. За одоо би намайг Намайг эргүүлж бол чам гэж хэлдэг. За чи арай хуцаалчлаа нэг заяа. Аа арай хүчлээ. Чацгаа. За тэр би дахиад чи заяа. За. Арай их байгаа юм уу? За чи энэ арай их байх шиг байна заа чи. Оо. Энэ далийн энэ үзчихэ. Арай их үнэ. За чи угаат. Оо чи чи. Дараа. За одоо яг заяа. Яа.